Аранга аймгийн ус цагуурай орчин шинжилгээний төв агаарын чанарын автомат станцтай боллоо. Энэ станц нь 365 хоног 24 цаг тасралтгүй ажиллаж, хөхөрлөх азотын эслүүд, байгаль орчны суурь үзүүлэлтүүд, нарийн тоос зэргийн мэдээллийг маш наривчлалтай хэмжих юм а. Мөн хэмжилтээс гадна хяналтыг бүрэн хийж болохоор давуу талтай. 이 사업은 За энэ төсөл болохоор Улаанбаатар хот бол 21 аймагт хэрэгжиж байгаа агаарын чанарыг хянах тийм төсөл. Тэгээд хамт одоо хянах агаарын чанарыг хэмжих төслүүдийг хамт зэрэгцсэн хэрэгжиж байгаа. Энэ төслөөр дамжуулан Монголын одоо 21 аймгийн агаарын чанарыг тодорхойлох, тэн дээр дамжин одоо агаарын чанарыг сайжруулах тал дээр ингээд бас тусал болж байгаа гэдэгтээ бас ингээ баяртай байна. Ер нь бол 16 төрлийн агаарын хэмжилтийг хийнэ гэж тооцож байгаа. PM 2.5 болон PM 10, тэгээ NOx, SOx гэдэг азот, хөхрийн давхар эсэл, азоны гэдэг ингээд нийт 6 төрлөөр ингэж агаарын чанарыг тодорхойлох багснууд байгаамаа. Өнгөрсөн хугацаанд 8-12-20 цагуудад механикаар төв суурин газруудын агаарын чанарыг хэмждэг байсан бол өнөөдрөөс эхлэн бодит цагийн хэмжилтээр минут тутамд тооцоолох боломжтой боллоо. Агаарын чанарыг хэмждэг автомат станцыг хүлээлгэх үйл ажиллагаанд салбарын сайд, Аранга аймгийн цадар болон аймгийн байгаль орчин салбарын удирдлага мэргэжилтнүүд оролцлоо. Хуамын эрүүл аюулгүй орчинд амьдрах сөргөө нөлөөлөх хүчин зүйлийг хэмжих, хяналт тавих боломж бүрдэж технологийн том дэвшил гарч байгааг онцолж байсан юм а. Тэгэхээр Монгол улсын ард иргэдийн хувьд улсын хурал засгийн газрын өмнө бас нэг том тулгымцсан асуудал агаарын бохирдол байгаа. За ингээ үндэсний хороо байгуулагдсан. За өнөөдөр бид Архангай аймгийн төв дээр ирсэн байна. Энэ агаарын чанарыг одоо 24 цаг 365 хоног тасралтгүй хэмждэг, минут секунд бүрээр хэмждэг одоо ийм багаж станцтай болж байгаа нь бол бас туйлын баяртай байна. Тэгээ одоо энэ бусад аймагуд дээр 21 аймаг дээр ингээд дараалал тавигдана. За энэ 5 дугаар сард гэхэд одоо бид 7 аймгаа тавиад дуусна. За энийг бол бүгд найрамд Солонгос улсын засгийн газрын буцалтгүй тусламжаар хэрэгжүүлж байгаа. Тэгээд бас энэ Солонгосын засгийн газрын хамт баярлалаа гэж хэлмээр байна. Ягаад тэгэхээр одоо энэ аймгийн төвүүд дээр бас агаарын чанар хэмжих юм багажгүйгээс болж бид бас стандартыг мөрдүүлж чаддгүй. Манайх байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яам стандарттай байгаль орчин гэдэг ийм төлөвлөгөө дэвшүүлсэн зорилт. Тэгэхээр энэ стандарттай байна уу үгүй байна уу? Ард иргэдийн одоо эрүүл мэндэд эрүүл байх төвшөнд нь энэ стандарт нь байна уу үгүй юу, хэтэрсэн байна уу, азотын эсэл, хөхрийн хүчил, тоосонцор нь одоо хэр хэмжээндээ байна вэ гэдгийг одоо наривчлан хэмждэг ийм одоо багцтай болсон маш том одоо дэвшил болж байна. За цагуур орчны шинжилгээний газрын одоо хувьд технологийн маш том дэвшил гарч иж байна. Өнгөрсөн хугацаанд бол бид нэр өглөө 8, 12, орой 20 цагуудад ингээд 3 удаа зүгээр механик байдлаар хэмжиж төв суурин газруудын агаарын чанарыг одоо тогтоодог байсан бол өнөөдрөөс эхлээд яг бодит цагийн хэмжилтээр минут тутамд одоо тооцоолох боломжтой болж байгаа. 21 аймгийн хувьд яг агаарын чанарын нэгдсэн юм системтэй болох технологийн боломж маань бүрдэж байна. За өөрөөр хэлэх юм бол энэ дотор агаарын хамгийн одоо нарийн шигт одоо тоосонцор болох 2.5-ыг хэмжин, за мөн одоо хөхрийн давхар эсэл, азотын одоо бусад эслүүдийг хэмжин. Тэгэхээр аймгийн төвүүд дээр ялангуяа нүүрс, за бусад одоо шатах тослох төрлийн материалуудаас ялгарч байгаа болон автоврын хэрэгслүүдээс ялгарч байгаа энэ бохирдлуудыг хэмжиж чадсанаар бид нар хянаж чадах, тохируулах хийх, зарим нэг байдлаар одоо үйл ажиллагааг нь зогсоох, одоо стандартаас давсан одоо бохирдол ялгарч байгаа тохиолдолд одоо сайжруулах шаардлага өгөх юм одоо боломжтой болж байна. За мөн өөр цагуур орчны хяналт шинжилгээний энэ тогтолцоо өөрөө зөвхөн хэмждэг, шинжилдэг юм дээр явж ирсэн бол одоо ингээд бид нар хянаж чаддаг болсноор хяналтын одоо механизмууд ажиллаж эхэлнэ гэсэн үг. Одоо C-band хамгийн өргөн зурвсан радарын станц бол эргэн тойрны 480 км-ийн радиуст одоо борооны үйл байдаг юм, аадрын үйл байдаг юм, мөндрийн үйл байдаг юм, эсвэл одоо их хэмжээний цасан шуурга бусад одоо байгалийн гамшигт үзэгдлүүдийг эрт илрүүлээд биднэрт одоо иргэдтэй мэдээлэх, эрт сэрэмжлүүлэх, за дээрэс нь технологийн дэвшлиг ашиглаад зарим тохиолдолд сарниулах боломжийг бас олгоно гэсэн. Монгол улс бүгд найрамдах Солонгос улсын байгаль орчны яамны хамтын ажиллагааны хүрээнд буцалтгүй тусламжаар 21 аймгийн цагуур орчны шинжилгээний төвүүдийн агаарын чанарын автомат станцтай болгоно. Анхны автомат станцыг Аранга аймагт инхүү суйрлуулсан.
Дараагаар Хинтээ, Завхан, Увс, Хөвсгөл, Орхон, Дархуул аймагуудад 5 дугаар сар ихэд агарын чанарыг хэмждэг автомат станцтай болох юм а.